Нэр байгууллага төлөвлөгөөтэй засгийн газар төрийн 592 үйлчилгээг захин болгоно гэж тооцжээ. Энэ нь төрийн үйлчилгээг захимд шилжүүлэхээс гадна төрийн албыг цомхон байлгах зорилготой юм. За гэвч Монгол улсад кибер аюулгүй байдал хангалттай түвшинд хүрээгүй байгаамаа. За иргэдийн хувийн мэдээллийг хуулиар хамгаалах шаардлагатай байна. Энэхүү хуулийн төсөл бэлэн байгаа ч хэрэгжилцэгдэж эхлэх болно. Кибер аюулгүй байдлын индексээр Монгол улс дэлхийн 164 улс орноос 85 дугаар байранд, Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргадаг цахим засаглалын индексээр 193 улсаас 92-т бичигджээ. Харин иргэдийн цахим оролцооны индексээр 87-д ордог. Үүнээс харахад дэлхийн жишигтэй хүл нийлүүлэлт алхахад одоогийн хуулиуд шаардлага хангахгүй байна. Тиймээс хувь хүний өгөгдөл мэдээллүүд алдагдах, өөр зорилгоор ашиглагддагаас урьдчилсан сэргийлж, мэдээллийн өгөгдөл хамгаалалтын хуультай болох шаардлагатай. Одоогоор Монгол улсад мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой наривчлсан хууль эргэцүүлэн зохицуулалт, мөн төрийн 182 үйлчилгээ иргэдтэй захим хэлбэрээр буюу E-Mongolia аппликейшнээр өгдөг болсноор төрийн захим харилцааны хууль батлан гарах шаардлага үүссэн. За төрийн байгууллагууд хоорондоо мэдээлэл хэрхэн солилцох вэ? Ямар мэдээлэл нийлдэлтэй хаалттай байх вэ гэдэг асуудлыг тухайн хуулиар зохицуулна. Технологийн хувьд шилжилт хийсэн ч гэсэн дахиад цаасан байдлаар иргэдээс нэгтгэж байдал хэвээрээ. Тиймээс төрийн цахим харилцааны хуулийг дагалдуулаад олон салбарын хувьд өөрчлөлт оруулах нөхцөл байдал үүсчээ. Засгийн газрын зарим тогтоол, улсын хурлын тогтоолууд, сайдын тушаалууд иргэцэн баримтчгуудад өөрчлөлт орсноор цаасан болон цахим баримт ижил тэгш байх үйлдэл болно. Гэвч улсын хурлын аврамчлагнаар тухайн салбарын хуулийн төслүүд хилцээгүй юм.